Эквестрагаас мэдээ ирлээ, эрхэм дээдс. За. Тэрнийг эргэж ирснийг мэдэгдэж байна. Гүнж Кэденс болон Shining Armor-ыг ол. Мэдлээ, эрхэм дээдс. Хүндэт шавь Twilight минь, чи Кантерлотод ирэх хэрэгтэй байна. Миний бяцхан одоо морь. Нөхөрлөл гэж юу байдаг юм бол гэж би боддог байлаа. Та нарыг надтай нөхөрлөх хүртэл шүү дээ. Адал явдал хөгжилтөн, сайхан сэтгэл, хүчирхэг байдал. Гурвалжцан энэ биднийг найзууд болгодог юм. Миний бяцхан одоо морь. Бүх зүйлээ найзуудтайгаа хуваалцана. Миний бяцхан одоо морь. Шидэт нөхөрлөл 53 дугаар хэсэг. Миний үд хаана байна? Биш ээ. Биш, биш, биш. Биш. Би шидэт товчлолын 1-ээс 36-ыг дуусгах хэрэгтэй байдаг. Хаана байна? Гэрлийн карт, гэрлийн картаар хий. Спайк, надаар таавар таалгаарай. Сурсан бүгдээрэнгээр нь, бүгдээрэнгээр нь шүү. Энэ картууд хангалтгүй байна л даа. Twilight, тайвшрал даа. Энэ чинь зүгээр шалгалт шүү дээ. Зүгээр шалгалт таа. Зүгээр шалгалт гэнэ? Селеста гүнж надаас шалгалт авахыг хүсэж байгаа. Гэтэл чи надад тайвшир, зүгээр шалгалт гэж хэлж байгаа мүү чи? Тийм ээ. Тэр ч хэцүү юмтай учирлаа даа. Намайг явуулахгүй гэдэгтээ итгэлтэй байна уу? Тийм ээ. Кэденс гүнж Shining Armor 2 очсон байгаа. Бусд нь удахгүй очино. Эзэнт улсын хүч маш хүчтэй. Дахиж унагаж болохгүй эгчээ. Тэр үүргээ амжилттай биелүүлнэ. Харин тэр цагт нь бид ойртсоныг мэдэх болно. Надад итэг дүү минь. Та намайг дуудуулаа юу? Шалгалт авах гэсэн үү? Би өдөө авчирсан. Бас өөрийнхөө бүтээлийг ч харуулна. Уучлаарай, уучлаарай. Энэ өөр төрлийн шалгалт. Болор эзэнт улс эргэн ирсэн. Болор эзэнт улс аа? Уучлаарай, би уншсан юмсан. Гэхдээ энд энэ талаар юу ч алга байхгүй. Тийм улс байдгийг маш цөөн морьд мэднэ. Би ч гэсэн төгс мэдэхгүй. Би энийг зөвхөн маш хүчирхэг гэдгийг л мэднэ. Мянган жилийн өмнө зүрх сэтгэл нь харанхуй шөнө мэт хар Сомбро хаан Болорын хаант улсыг авсан юм. Сомбро хаан бүгдийг нураан бусниулж бүгд сүүдрийн ертөнцөд амьдрах болсон. Гэхдээ тэр эзэнт улсын хараалыг арилгаж чадаагүй. Агаар сарнин алга болох хараал. Хэрвээ эзэнт улс хайр, хүсэл мөрөөдлөөр дүүрвэл эдгээр зүйлс Эквестриа даяар тусна. Харин үзэн ядалт эсвэл айдсаар дүүрэх юм бол чухамдаа ийм болохоор л энийг хамгаалах замыг чи олох хэрэгтэй байна. Эзэнт улсыг хамгаалах аргыг надаар олуулахыг хүсэж байна гэж үү? Өөр сорилт гэж би хэлсэн шүү дээ. Гэхдээ чи л энийг давж чадна. Би яаж эхлэх вэ? Болор хаант улсад очиод Cadence гүнж Shining Armor хоёртой нэгд. Миний ах тэнд байгаа мó? Байгаа. Найзуудаа ч бас дагуулж яваарай. Би чамайг чадна гэдэгт итгэлтэй байна. Энэний дараа би чамайг дараагийн шатанд оруулах болно. Чадахгүй бол яах вэ? Тийм болохгүй. Гэхдээ би тийм юм болохгүй. Гэхдээ Twilight чи л ганцхан Cadence гүнж Shining Armor хоёрыг зөв зүгт нь чиглүүлж эзэнт улсыг хамгаалах ёстой. Ойлгов уу? Тэгвэл яв даа. Цаг алдаж болохгүй. Twilight ямар хурдан гараад ирэв? Би тай чи маш сайн оноо авсан. Арай бага юм уу? Би нэмэх үү? Twilight чи уначихаа юу? Тийм үү? Би маш сайн бэлдсэн байсан. Ямар ч шалгалтыг дарж чадна гэж бодож байсан. Би маш олон шид ашиглаж чадна. Гэхдээ би энэ бүхэнд бэлдэгдээгүй шүү дээ. Хөөргөлт тоос боллоо. Миний уншлага маш сайн болсон. 546-гийн язгуур 23 таслал 36 тэрбум 664 сая 289 мянга 109. Зөв байна. Нөхөрлөлийн зугаацалд би маш сайн үнэлгээ авсан. Гэхдээ би энд бэлтгэгдээгүй. Би унах болов яах вэ? Би мэдэхгүй байна. Тэр мэдэхгүй байна. Миний бодол хурц, чадвар сайн, сэтгэл минь ариун. Тэрний сэтгэл ариун. Би их олон зүйлийг хийж чадна. Би маш олон талыг олж харж чадна. Гэхдээ би энэнд Тэр энэнд Гэхдээ би энэнд Тэр энэнд Гэхдээ би энэнд бэлтгэгдээгүй. Юунд бэлдээгүй гэж? Twilight шалгалтаа амжилттай өгсөн үү? Хэний амжилтыг Селеста гүнжтэй хамт тэмдэглэх үү? Үгүй. Бид Болор хаант улс руу явна. Юу? Болор хаант улсаа? Ийм юмны төлөө миний ачааг баглуулаа юу? Би юу ч хэлээгүй шүү дээ. Хөөй! Буцаад ир. Twilight. Shining Armor. Twilight чи ирчихлээ. Хурдан явцгаая. Харанхуй болвол мэдэгдэхгүй хачин зүйлс их гарч ирнэ. Яг юу? Зөвхөн эзэнт улс эргэж ирээгүй. Нэг зүйл орохыг хичээсээр байгаа. Хараагдсан ганц цэвэрт хаан байх. Гэхдээ Селеста гүнж намайг нааш нь эзэнт улсыг хамгаалуулахаар явуулсан шүү дээ. Хэрвээ Сомбра хаан орж чадахгүй байгаа бол хамгаалалттай гэсэн үг юм байна. Ямар амар дуу вэ? Хурдан Болор хаант улс руу явцгаая. Хурдлаарай. Яваарай! Бараг хүрлээ шүү. Бүгд зүгээр үү? Яана, Shining Armor эвэр чинь. Гайхалтай. Үнэхээр гайхалтай. Хэлэх ч үг олдохгүй. Төвлөр Rarity. Бид энд юм үзэхээр биш, Twilight-д туслахаар ирсэн шүү. Надад сонин санагдахгүй л байна. Зүгээр л нэг хуучин ордон л байна штэ. Зүгээр нэг хуучин ордон. Чи ухаанаа алдаа юу? Миний шидэт. Инээдтэй байна. Кэденс! Нарны гэрэл, нарны гэрэл бүх амьтад сэрлээ. Туурайгаа ташаад бие цэгцрээрээ. Эквастрагийн хувь тавилан дээсэн дөрвөн дээр байхад бид хамт байх ёстой. Чи зүгээр үү? Хайр бас гэрэл түгээхийн тулд Кэденс өөрийнх нь шидийг хэрэглэсэн. Энэ хамгаалалт болж байгаа юм. Гэхдээ Кэденс унтаагүй, юм ч идээгүй. Би тэрэнд тусламаар л байна. Даанч миний хамгаалтын шившлэг Сомбра хааныг дийлэхгүй. Зүгээрээ Shining Armor. Би зүгээр. Зүгээр биш ээ. Кэден ийм байдалтай удаан тэсэхгүй. Тэрний шид дуусвал гадаа юу хүлээж байгааг харсан биз дээ. Тийм болохоор л бид ирлээ шүү дээ. Бид бүгд ирсэн. Шившилгээ үргэлжлүүлэхийн тулд Кэденс тэнхээ орох ёстой. Харин би тэмдгийг ажиглаж байгаа. Болор одой морьдоос сураг чимээ ирээгүй л байна. Болор одой морьд. Болор одой морьд байдаг юм уу? Үргэлжлүүлнэ үү? Гэхдээ тэдний нэгийг Кэденсийн шидийг ашиглахгүйгээр эзэнт улсыг хамгаалах аргыг мэднэ гэж бодож байгаа. Судалгаа явуулъя. Энэ миний шалгалтын нэг хэсэг. Болор морьдоос мэдээлэл цуглуулж чамд хүргэж өгнө. Үнэхээр гайхалтай. Би судалгаа хийх дуртай. Дургүй хэн байх вэ? Би пай. Спайк уу? Үгүй, Fluttershy. Rarity? Санаа зоволтгүй ах минь. Би ийм зүйлдээ их сайн. Үнэхээр үү? Нээрэн үү? Уучлаарай. Би тусламаар л байна. Гэхдээ Сомбра хааны хүч ирэхээс өмнөхийг би санахгүй байгаа. Би тэр мөчийг дурсахыг ч хүсэхгүй. Тэгвэл Сомбра хаан хот даяар шившлэг уншсан байх нь. Үнэхээр мянган жил өнгөрсөн гэж үү? Тийм ээ. Өчигдөр юм шиг л санагдаж байна. Ямар нэгэн зүйл санавал жижиг зүйл байсан ч хамаагүй санах юм бол Тэгнэ. Дэмэл ирлээ. Өөр санах хэн нэгэн гарч ирэх байх аа. Эзэнт улсыг хамгаалах арга. Энэ талаар юу ч мэдэхгүй юу? Чаддаг бол тусламаар л юм. Алив л дээ. Ямар нэг юм мэдэж л байгаа штэ. Би энэ талаар юу ч мэдэхгүй. Өршөөгөөрэй. Сайн байна уу? Би зүгээр нэг юм. Зүгээрээ завгүй байгаа юм шиг байна. Мэдээлэл цуглуулах цаг боллоо. Нэг юм алга болсон юм шиг санагдаад байна. Тийм ээ. Өмнө нь өөр байсан. Одоо өөр болчихож. Байхгүй юм чинь. Тагнуул. Тагнуулаа? Яаж мэдсэн юм бол оо? Миний шөнийн дуранг анзаарсан байх л даа. Шөнийн дуран. Дэлийн сэгсрэхэд солонгийн өнгө цацрах болно. Би гайхалтай харагдаж байна уу? Гялалзаж байна уу? Би юу ч олсонгүй. Би ч гэсэн. Миний далдлалт илчлэгдсэн. Давтаж хэлье. Миний далдлалт илчлэгдсэн. За. Уучлаарай Twilight. Энэ болор улсын оршин суугчид ой санамжаа алдсан юм шиг байна. Номын сангаас авч чадах мэдээллийг л авлаа. Номын сан? Өмнө нь яагаад хэлсэнгүй вэ? Хэлсэн л гэж бодсон юм. Би зүгээр л яахаа мэдэхгүй байна. Хэлэх ч үг олдохгүй байна. Юугаар туслах уу? Бид нэг ном хайж байгаа юм л даа. Их олон ном бий. Тийм ээ, тий, яг тийм. Тэгэлгүй яах вэ? Түүхийн ном хайж байна. Эзэнт улс өөрийгөө аюулаас хэрхэн хамгаалдаг байсан талаар. Тэгэлгүй яах вэ? Түүхийн ном. Тийм л дээ. Тэгэлгүй яах вэ? Хаана байгаа юм? Сайн санахгүй байна. Би энд ажилладаггүй л дээ. Өөрсдөө хай. Өөрсдөө олж чадах байх аа. Олвол надад хэлээрэй. Тэр надад таалагдаж байна. Энийг хаягдал хэсэг гэж бодож байгаа хэн нэгэн байна уу? Биш, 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 биш. Мөн. Болор эзэнт улсын түүх. Энд бидэнд хэрэгтэй хариултууд байгаасай билээ. Болор улсын цуглаан. Номын дагуу бол энийг тэдний хатан үндэслэж, энэ нь хамгийн чухал уламжлал болж байж. Жил бүрийн цуглаанд хаврын шинэхэн зүйлс болон хор хөнөөлөөс улсаа хамгаалж болох бүх зүйлсээ авчирдаг болж. Миний найзууд ч бас цуглуулж болох нь байна штэ. Бидний мэдэх хэрэгтэй бүх зүйлс энэ номонд байгаа. Амлалт ч хэл сонсогдож байна. Яаралтай эхэлье. Алив, Спайк. Болор цуглааныг хийе. Кэденс гүнжид бидний тусламж хэрэгтэй байна. Тэрний шид удаан үргэлжлэхгүй. Бид чадах ёстой. Гэхдээ хамтдаа нэгдэж байж чадна. Бидэнд энэ ном байна. Тийм ээ, энэ хэрэгтэй. Энэ номны тусламжтайгаар бид Болор эзэнт улсыг аварна. Энэ дээр тэднийг тулалдах дуртай гэсэн байна. Тэд өнгө өнгийн далбаа хийсгэдэг. Болор жимснүүд тарьдаг. Бяцхан амьтдын хүрээлэнтэй. Бид энийг хийх ёстой. Тийм ээ, бид хийж чадна. Бид Болор эзэнт улсыг аврах болно. Бүгдийн тоглож чаддаг болор бүрээ байж. Бас Болор эзэнт улсын тэмцээн болдог. Энийг нэг өдрийн дотор сурч чадах болов уу? Бид энийг хийх ёстой. Тийм ээ, бид хийж чадна. Бид Болор эзэнт улсыг аврах болно. Гайхалтай харагдаж байна шүү. Та нар байгаагүй бол би яах байсан юм бол оо? Хамгийн сүүлийнхийг нь шалгаж дуусаад л бүгд дуусна. Тэгээд цуглаанаа эхэлье. Энэ юуных юм бол? Номын сүүлчийн хуудсанд болор зүрхийг цуглааны төв хэсэг гэсэн байна. Тэгэхээр би өөрийнхөө шидийг ашиглаж цуглуулах ёстой болох нь. Сайн байна, Твай. Ингээд цуглааныг эхлүүлж уралдахад бэлэн болох нь. Бүгд сонсоцгоо. Миний буруу. Бүгд сонсоцгоо. Кэденс гүнж Ханхүү Shining Armor нар та бүгдийг болор цуглаанд урьж байна. Бүгд цуглаарай. Идэх, уух юм тэнд байгаа. Тоглоом тэнд байгаа. Болор зүрх гүнжийн дэргэд бий. Тэр сая болор зүрх гэсэн үү? Болсон байна уу? Одоо хайрыг нэгтгэх ёстой шүү. Хамт юм идэх үү? Юу гэмээр байна? Жимс идэх үү? Эрдэнэ шир ч идэж болох юм. Эд чи одоо яаж гсэн морьд вэ? Эднийг харсан чинь санаж эхэлж байна. Хаанаас өмнөх зүйлсийг санаж байна? Би ч гэсэн. Болор зүрх байгаа гэж бодож байна уу? Мэдээж байгаа. Болор зүрхгүйгээр болор цуглааныг хийж болно гэж үү дээ? Болор цуглааны гол зорилго нь болор морьдын баяр хөөрийн гэрлийн хүчийг болор зүрхэнд шингээж эзэнт улсыг хамгаалах юм шүү дээ. Нээрээ би чинь номын санд ажилладаг юм байна. Яаж шингээх юм? Та нарыг олж чадсанд итгэж чадахгүй. Сомбра хаан энийг дахин олж чадахааргүйгээр нуусан гэсэн. Энэ олон жилийн дараа хүч нь хэвээр л байгаасай билээ. Бялуу. Чи яагаад бидэнд асуудал гарах шиг боллоо? Би энийг шүтээн гэж бодсон. Болор морьдын талаар номон дээр юу ч бичээгүй байсан штэ. Нэг хуудас алга болчихож. Би яагаад анзаараагүй юм бол оо? Зүгээрээ Twilight. Twilight.